10 жилд хамгийн сүүлийн нэгдүгээр өдөр. I'm a Batman. За ингээд дүн гарсан. Яах гэдэг юм бэ? Би одоогийн байдлаар бол дандаа 90-с дээш гарч ийн. Даанч монгол хэл дээр л 70 гарсан. Тэ одоо яах вэ? Биш минь юм шиг. Ингээд царай. Маргааш чи яаж өгөө? Чи маргааш Маргааш аваад ирсэн шүү дээ. Жаах гэдэг юм чи. Хүнтэй нэг 5 үг солиморох юм. Харин тийм би бас гайхал. Ингээд ганцаараа суудаг шүү дээ. Тэгээд бол ингээ хүмүүс бол надаас зөвшөөрөл авч авдаг хгүй энэ инглүү. Манаас өгөх ганц бод. Би ингээд сууж байгаа. Юнгууд хүүхэд ингээл уучлаарай би орж болох уу гэл багш ахгүй. Тэгэл би за яг орё доо гэл тэгж байгаа хгүй. 3 дахь өдөр би камер авдаг. Хамгийн сүүлийн би камерын өдөр байна. Дараа дахь Монголын шалгалтыг авах. За ийм ингээ өмнөд олоод миний үнсэн байна. Энд болохоор хонгорогийн үнсэн байна. Энд яаж ингэ? Энд сувдаг яах. Би таавч. Тэр цаацанда дургүй. Тэр цаацаа би юусээр өмсдөг. Тэгээ цаанцаа өмсөлсөн. Цаанцаа өмсдөг гэж би аюу дураараа зүгээр поло бодож өмсөд ирчих. Оруулна за. Манай хүмүүс угаасаа ингэдэг. Энээр би юм авсан. Авсан гэж тогтох авч өгсөн. Гойгооч юм байна. Авчаа шүү дээ. За, одоо нийгмийн шалгалтанд бэлдэж байна. Нийгмийн шалгалтанд бэлдэж тэгээд нэг ийм юм хийсэн байгаа. Улсын шалгалтны юм. Тэгээд одоо энийг хийх ёстой. Сувтаа надад амар гоё сюрприз өгөөд энэ ардаа ийм гоё бичээ. My favorite бичээ караоке. Сүүлийн миний тамир шүү дээ. Аха, сүүлийнх. Зүгээрээ бүгдээ дахиад дараа талаар байгаа. Өөр ангийн бие тамирдээс ч орж ирсэн. Аагийн бие тамир дээр орж ирсэн. Tell me why does my heart burn this way when I see your face? To the high passion, compassion. Энэ хатаа амар энэ цас ороод байгаа юм шиг би. Харин тий. Тэр. Тинээс босоод байгаа биш. Loser.